эрдэмтэд оруулах боломжтой гэж бид үзэж байгаа. Өөрөөр хэлбэл дотоодын хүн амын хүнсний хэрэгцээнд 10-аас 12 сая толгой мал, экспортод 13-аас 15 сая толгой малыг нийлүүлэх боломжтой байна. Нийслэлийн хүн амын өвөл хаврын махны хангамж үнийг доктортой байлгахад анхаарч 20,000 тонноос баггүй хэмжээний махны нөөцийг бүрдүүлэхээр бэлгэл ажил хангагдаж байна. Энэ хүрээнд засгийн газраас 2020 оны 9 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаар нийслэлийн хүн амын өвөл хаврын удирдлын хүнсний хэрэгцээнд зориулан арилжааны банкны зээлэр мал мах бэлтгэх аж ахуй нэгж толгох зээлийн хөвгийн хөнгөлөлтийг 12 сар хүртэл сарын хугацаанд 11% хүүтэй байхаар тогтоосон. Мөн өдөр хүнсний аюулгүй байдлыг хангах хүнсний зөвлөлийн хуралдаанаар 2020 онд нэмэлтээр экспортлох дулааны аргаар боловсруулсан хонь ямааны махны хэмжээг 40,000 тонд хүртэл байхаар тогтоож хүүтний удирдлын төлөв байдлыг харгалзан Аранга, Баяхонгор, Говьалтаа, Дундгов, Үүрханга, Өмнөгов аймагаас бог мал бэлтгэх ажлыг шуурхай зохион байгуулах чиглэл гараад байна. Улсын хурлын эрхэм хүчтэй төв сүрэн газрын эрчим хүчний нэгдсэн системийн найдвартай ажиллагааг хангах зорилгоор их болон урсгал засварын ажлыг шуурхай зохион байгуулах, өвлийн их ачааллыг хүндрэлгүй давах, өвжилтийн явцад гарах хүндрэлийг шуурхай зохицуулж, бэлэн байдлыг хангахад онцгой анхаарал хандуулж байна. Энэ үрэн засгийн газар төв сүрэн газрын 2020-21 оны үйлчлэлтийн бэлгэл ажлыг хангах зарим арга хэмжээний тухай 69-р тогтоолыг гаргаж бүх шатнд хэрэгжилтийг хангуулан ажиллаж байна. 2020 оны 9-р сарын 21-ний өдрийн байдлаар эрчим хүчний үйлдвэр компаниудын үйлчлэлтийн бэлгэл ажил дунджаар 85% та санхүүжилт 61.2% гүйцэтгэлтэй байна. Харин нүүрсний уурхаануудын үйлчлэл бэлгэл ажлын гүйцэтгэл Багнуурт 82% та Шивоовон уурхаан 81.6%, Шарын голын уурхаан 76% байна. Төвлөрсөн хот суурин газруудын хэрэгдэгчдийн сугам шүлдээ гимтэлтэй сүлжээ гимтэлтэй засвар үйлчилгээ дуусаагүй байгаа тул халаалт залгалт 2020 оны 9-р сарын 21-ний өдрийн байдлаар 90% гүйцэтгэлтэй байна. Харин аймгийн төвүүдийн дулааны цахилгаан станц халаалтын зуухны газруудын үйлчлэлтийн бэлтгэл хангах засвар шинжилтийн ажлын явц 70% гүйцэтгэлтэй байна. Боловсролын салбарын хувьд 36 сургууль, 27 цэцэрлэг, 10 дотор байр, орон нутагт 3.73 их засварын ажлыг одоо хийж үзтгэж байна. 27 их засварын ажил үргэлжлүүлж байгааг бас хэлье. Эрүүл мэндийн салбарын хувьд 2020 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийтдээ 12.8 тэрбум төгрөгийн 57 ажлыг хийж гүйцэтгэж байна. 20 оны 9-р сарын 16-ны өдрийн байдлаар 16 аймгийн нэгдсэн эмнэлэг бүсийн онцлог эмчилгээний төв, нийслэлийн 3-4-ийн эрүүл мэндийн байгууллага, тэдгээрийн харьяа 7 байгууллагын засвар шинжилтийн ажил 92.3% бэлтгэл хангагдаад байна. Улсын хурлын эрхэм хүчтэй нийслэлийн үйлчлэлтийн бэлтгэлийг хангах ажлын хүрээнд цахилгаан дулгааны их үүсвэр, инженерийн хангамжийн байгууллага, нийслэлийн харьяа газар дүүргүүд нийт 1356 арга хэмжээ төлөвлөснөс 2020 оны 9-р сарын 30-ны өдрийн байдлаар 95% гүйцэтгэлтэй байна. Улаанбаатар хотын 1-14-р магистраль шугамд нийт 9 зогсолт хийхээс 9-р засварын ажлын төлөвлөгөөний дагуу хийгдэж 2020 оны 9-р сарын 6-ны өдрийн байдлаар дулааны төв шугам тоноглол, ноцоос станц, хэрэглэгчдийн шугам тоноглолын засварын ажил 99.2% гүйцэтгэлтэй байна. Түүнчлэн нийслэлийн 14 байршилд 250-аас 800 мм голчтой 3 хос км шугамыг шинээр татах өргөтгөн шинжилгээ ажлын явц 70% байна. Мөн Улаанбаатар хотын гол болон туслах 69 гудамж замд 24,700 м² нөхөөсний ажил хийгдэж тэмдэг арчилтын ажил, хайс арчилтын ажил, за 110,000 урт метр автозамын анц цав заац арчлах ажил гихмичлэн замын ажлын гүйцэтгэл 100% бэлтгэл хангасан байна. Нийтийн тэмрийн үйлчлэг эрхлэгч 20 аж ахуй нэгжийн үйл ажиллагаа хэвэн явуулахад шаарддаг шатхуун, зайлшгүй шаардлагатай сэлбэг, шатах тослох материал, хөлддгүй шингэн, эсвэртийн нөөцлөлт 90% байна. Түүнчлэн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, автозамын халтрагуулганаас сэргийлэх хүрээнд шаардлагатай бодис давсны нөөцийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлсний дүнд 20 оны 9-р сарын 28-ны өдрийн байдлаар 4,385 тон бодис 3,726 тон давсны нөөцийг бүрдүүлээд байна.
Энэ нөөц нь өмнөх жилүүдийн нөөцөлд зарцуулалтын түвшинд байгаа тул зам талбай халдварга голгоноос урьдсан сэргийлэгт хүрэлцэхээр байна гэж тооцож байна. Нийслэлийн агарын чанарыг сайжруулахар бүсэд сайжруулах бүсэд үйл ажиллагаа явуулж байгаа 2776-аас 19-20 онд 126-ыг төвлөрсөн дулаанд 266-ыг цахилгаанд 34 төрийн өмчит байгууллагыг хийн түлш рүү 2024-ыг сайжруулсан түлшээр 109-ыг мэдлэнг түлшинд хэрэглэхээр бэлтгээд байна. Нэгсний өнөө энэ үед 21-22 оны өвлийн байдалд тусгаж зөвшөөрөл эзэмшигч 22 байгууллагын 214 халаалтын цуухал түүхийн үрс төлөхээр болж байгаа. 2020 оны 9-р сарын 21-ний өдрийн байдлаар 5 тоглоо түлш компани Баран бүсний сайжруулсан шахмал түлшний үйлдвэрийн тоног төхөөрөмжийн их засвар ажил 90%-тай, үйлдвэрлэлийн тооцоолтын багасгах ажил 65%-тай, гадна талбай бетон хүчилтийн ажил 75% гүйцэтгэлтэй, нийт үйлчлэлтийн бэлтгэл ажил 76% гүйцэтгэлтэй байна. Харин нийслэлийн зүүн бүсэд баригдаж байгаа шинэ үйлдвэрийн барилга угсралтын ажлын гүйцэтгэл 80%-тай, тоног төхөөрөмжийн угсралт 81%-тай байна. Бид нар 20 оны 11-р сарын 1-ний өдөр энэхүү үйлдвэрийг ашигланд оруулахаар ажиллаж байна. 2020 оны 9-р сарын 21-ний өдрийн байдлаар сайжруулсан шахмал түлшний түүхийд болох мэдлэнгийн дундын агуулгад 386 мянган тонн, баруун бүсийн үйлдвэрийн хашаанд 53.9 мянган тонн, зүүн бүсийн үйлдвэрийн хашаанд 3.2 мянган тонн, нийтдээ 443.1 мянган тонн нөөц бүрдүүлээд байна. Нийслэлийн гэр хорооллын айл өрхүүдийг сайжруулсан шахмал түлшээр жигд хүртээмжтэй анх хүрээнд дүүрэг тус бүрд 60 мянган тонноос доошгүй сайжруулсан шахмал түлшний нөөц бүрдүүлэх ажлыг зохион байгуулж байна. Энэ хүрээнд нийслэлийн 6 дүүрэгт агуулах үйлдвэрийн сарвч хангамжийн баазад 84.3 мянган тонн сайжруулсан шахмал түлшийг нөөцлөөд байна өнөөдрийн байдлаар. 2020 оны 10 сарын 1-ний өдрийн байдлаар 6 дүүргийн нийт 288 борлуулалтын цэгээс үйл ажиллагааг сайжруулсан түлшний борлуулалтыг явуулж байна. Түүнчлэн агарын чанарыг сайжруулах бүсэд орших 200 мянган айл өрхийг угаарынхи нүүрс төсөвчийн дутуу эсэл мэдрэх сэрэмжлүүлэх төхөөрөмжөөр ханган ажиллалаа. Энэ хүрээнд 178,192 айл өрхөд угаарынхи мэдрэх төхөөрөмж суулгасан бол сулгааны дүнд үндэслэн шинээр 15,634 айл өрхөд төхөөрөмж суулгах ажил хийгдэж байна. Мөн засгийн газрын 2020 оны 9-р сарын 23-ны өдрийн хуралдаанаар агарын бохирлыг бууруулах аймгийн төв 10,000-аас дээш хүн амтай төв суурин сум суурин газруудын гэр хорооллын 2 тариф тоолвортой өрхийн тухайн оны 11-р сарын 1-ний өдрөөс дараа оны 3-р сарын 1-ийг дуустал 21 цагаас өглөөний 6 цагийн хооронд хэрэгжсэн захиргааны төлбөрийг 100% хөнгөлөх шийдвэр гаргаад байна. Монгол Улсын засгийн газраас 2020-21 оны өвлөлтийн бэлтгэл ажлыг хангах чиглэлээр хийгдэж байгаа ажлын талаар та бүхэнд мэдээлэл хүргэлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа. За мэдээлэлтэй холбогдуулан шадар сай засгийн газрын гишүүдээс